Сүүлийн үед хүмүүс төлбөр тооцоо ихтэй дандаа мобайл банк ашигладаг юм тренд үүсээд байгаа. Тийм учраас бид бүхэн туршлагынхаа болонд дөрвөн банкны аппликейшн дээр суурилсан QPay технологиг туршиж үзэхээр шийдсэн юм аа. За ингээд дөрвөн аппликейшн рүүгээ нэг нэгээр нь бүгдээрээ орж үзцгээн. Төрийн банкны аппликейшнд орж үзэж байна. За дод болонд нь бол QPay гэсэн сонголтой. Тэгэнгүүт QR код оншуулах дэлгэц орж ирж байна. За дараагийн сонголт бол Select QR Picture буюу хин нэгэн танд руу QR код явуулсан бол түүнийг татаж аваад бас оншуулах боломжтой юм ба шүү. Мөн хэрвээ та өмнө нь ямар нэгэн гүйлгээ хийжсэн бол history буюу өмнөх гүйлгээнийхээ түүхийг харах боломжтой. За хамгийн сүүлийнхэн зүйлс нь бол Create QR code буюу та ямар нэгэн хүнээс нэхэмжлэг авахыг хүсчихвэл QR code явуулж ингээд нэг мөнгө нэхэмжлэх боломжтой байна. За дансны дугаар нэхэмжлэх хэмжээ болон гүйлгээнийхээ утгыг бичгээд бол автоматар QR code үүсэх боломжтой байна. Ийм дөрвөн сонголттой болсон байна. За одоо худалдаа хөрөнгө банкны аппликейшн руу бүгдээр орж үзье. Баруун доод буланд TDB Pay гэсэн юм шин зэстэй болсон байна. За төрөний аппликейшнтай адилхан зураг дарж байгаа юм шиг юм дэлгэц гарч ирж байна. Энэ дээр бол та ямар нэгэн газар өөрчлөлж хийгвэл QR код шууд уншуулах боломжтой шүү. Мөн зураг оруулах гэж байгаа. Тэгвэл таны галерей онгоогод хэрвээ тань руу ямар нэгэн хүн нэхэмжлэх явуулах юм уу QR код явуулсан бол энэ QR код уншуулах боломжтой байна. Мөн төлбөрийн түүх рүү оронгууд та өөрийнхөө өмнө нь хийсэн гүйлгээнийхээ түүхийг харах боломжтой. Тэгээд төгсгөлд нь дөрөв дэх зүйл нь мөн адил QR үүсэх байгаа. За QR код үүсгэхийн тулд аккаунтаа сонгоод нэхэмжлэх хэмжээгээ сонгоод утгаа бичгээд бол мөн адил QR код гарч ирээд та өөнийгөө share буюу ямар нэгэн хүн рүү явуулах боломжтой юм ба шүү. За Голомт банкны аппликейшн руу орно. Нэвтэрж орж байна. Энд бол эдний нэр нь бол Social Pay гэсэн нэртэй ийм зүйтэй болсон байгаа. За тэнгуур шууд тооны машин шиг ийм дэлгэц гарч ирж байна. Энд чинь бол за би жишээ аваад 100,000 төгрөгийг бичлээ. Тэнгүүд хэрвээ та 100,000 төгрөгийг хүнээс хэмжлэх гэж байгаа бол за утасны дугаараар нь, имэйлээр нь, Facebook болон Twitter-ээр мөн ойр байгаа ямар хүн нэгэнд байшлаар нь явуулах ийм боломжтой байна. За ингэснийхаа дараагаар зөвхөн QR кодоо үүсгээд хин нэгнээс мөнгө нэхэмжлэх боломжтой шүү. А хэрвээ та хүн мөнгө илгээх гэж байгаа бол мөн адил нь баруун доор байгаа илгээх гэсэн зэс рүү ороод утасны дугаар, имэйл хаяг, Facebook, Twitter болон ойр байгаа хэрэглэгч рүү байшлаарын харгалзан явуулах ийм бас боломжтой байгаа. За энийг нэг турш үзье. Энд их сонирхолтой шинэ зис үүссэн байна. Хэрвээ та ямар нэгэн төлбөр төлөх гэж байгаа бол чатко төлбөр явуулах боломжтой. Явуулах боломжууд нь бол адилхан байгаа. А хэрвээ та зүгээр хин нэгэн рүү найз руугаа мөнгө явуулж ивэл чат зис рүү ороод дараа нь та мөнгө явуулах юм уу нэхэмжлэгээ явуулсныхаа дараагаар араас нь за би энэ чашин сайн нүг гэж явуулж байна. Ингээд хоорондоо чатлаад харилцах боломжтой юм шүү. Мөн гүйлгээнийхээ өмнөх түүхийг бас харах боломжтой. Хүлээлгэж гүйлгээ юм байна, хийгдсэн гүйлгээ юм байна гэх мэтлэн хоёр янзаар ангилсан нь бас амар юм аа. Ивент тэтгэгч ICT Mall. Хамтран ажиллагч Startup Marketing Space. За, нэмэлтээр бас энэ дээрээс нь нэмэлтээр зис ингэж оруулж ирж болох юм байна. Нэгж авах болон төлбөр төлөх боломжтой. За, жишээ нь хэрвээ та банк хийдэг төлбөр тооцоогоо хийх үсчихвэл төлбөр төлөх гэдэг рүү ороод за харилцаа холбоо, интернет зөөх, контор, цахилгаан гэх мэтлэн дурын тооцоогоо бас Social Pay-г ашиглан төлөх боломжтой болжээ. Надад хамгийн их таалагдсан зүйл нь бол энэ баруун доод буланд байрлах бэлэг гэсэн зүйл байгаа. За бэлэг зүйл рүү оронгод
цэцгийн баглаа, баяр хөөргийг хэмжлэн ямарваа нэг үгийг илгээгээд дараа нь сонгох гэсэн төрлөрийн дарангууд төрөвний гарч ирсэн сонголтуудтай адилхан утасны дугаар, имейл хаяг, Facebook, Twitter болон ойр байгаа хүндээ мөн илгээх ийм боломжтой юм байна. За. Одоо бүгдээрээ Хаан банкны аппликейшн руу орж үзье. Энэ доор нь бол хоёр шинж зис үүссэн байгаа. Эхнийх нь бол QPay үйлчилгээ, хаан дараагийнх нь HanPay гэсэн ийм хоёр сонголт болсон байгаа. Эхнийх нь сонголт болох QPay үйлчилгээ рүү орж үзье. За, төрөвний TDB банк болон төрийн банкны аппликейшнтай адилхан цонх гарч иж байна. Энэгээр бол ингээд QR код уншуулах боломжтой. Хэрвээ хэн нэгэн танд руу QR код явуулсан бол ингээд галерей руу ороод QR код уншуулах боломжтой. Төлбөрийнхээ түүхийг харж болох юм байна. Мөн QR жагсаалт гэж байгаа юм байна. QR код жагсаалт руу орнгод өмнө нь явж исэн юм түүхүүд болох гарч ирж байгаа юм байна. За, QR код үүсгэхийн тулд баруун дээд болонд байгаа нэмэх товчлуурыг дарах шаардлагатай юм шүү. За, одоо харин бүгдээрээ HanPay гэсэн зүйл рүү орж үзье. HanPay руу орнгод за, шилжүүлэг хүлээн авах данс гэж байгаа юм байна. Миний хувьд бол ганцхан данстай очор энийг ингээд сонгочлоо. За, дараа нь бол Facebook болон утасны дугаар гэсэн ийм сонголтууд байна. Хэрвээ та ямарваа нэг өндөр мөнгө шилжүүлэх юм бол Facebook болон утасны дугаар мөн ойр байгаа хүнд рүүгээ байшлаар ийм гурван сонголттойгоор HanPay-г ашиглан өндөр мөнгө шилжүүлэх боломжтой болжээ. Мөн төлбөрийн түүхээ бусад аппликейшны хайдлаар харах боломжтой юм байна. За, ингээд дөрвөн банкны аппликейшнийг туршиж үзлээ. Ер нь бол аль банкны хэрэглэгч вэ гэсэн бэлэн мөнгө ашиглах шаардлагагүй болсон ийм цаг үе иржээ.